дахь тансаг амьдралыг эрхэмлэгч та бүхэнд Орос камин зохиог танилцуулахаар бид хүрэлцээрээд байна. За та бүхэн өөрийнхөө амьдарч байгаа хаус болон цуслангийн байшиндаа тансаг хэрэглээ нэнхүү зуухуудыг авч тавихыг хүсэж байгаа тодорхой мэдээллийг та бүхэнд өргөе. Хатуу турш цахилгаан хосолсон нам даралтын зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэн туршилт хийгдэж Оросын албаны улсын шилдэг бүтээгдэхүүнээр шагналж хүртэж байсан онцлогтой. Эдгээр худалдаалагдж байгаа бүх төрлийн зуухнууд нь Евро стандартын шаардлага хангасан сертификаттай тул маш чанартай таны хэрэгцээ шаардлагад бүрэн нийцсэн гэдгийг дуулах юм. Нам даралтын зуух нь бол нүүрс цахилгаан хосолсон гэдгээр онцлогтой. Нэг удаагийн халаасан байхад бол 6 цагийн туршид дулаанаа барьж гэр болон таны байгаа орчныг тань дулаан байлгахын зорилттой. Нам даралтын зуух нь бол 100-аас дээш метр квадраттай байшинг бол бүрэн халаах хүчин чадалтай гэдгээр онцлогтой байгаа. За та бүхэн харж байгаачлан өөрийнхөө хэрэгцээ шаардлага тохируулаад энэ нам даралтын зуухлууд камин зуух мөн тогоор ажилтдаг камин зуухнуудаас сонголтоо их боломжтой байгаамаа. За та бүхний харж байгаачлан миний ард бол Оросын албаны улсын Новосибирскээс аль биесны эрхтэйгээр оруулж ирдэг Орос камин зуух гэсэн энэхүү газар маань Термофор болон Теплодар гэсэн брендийн энэхүү камин зуухуудыг оруулж ирдэг байгаа. За энэхүү камин зуухнуудыг бол та бүхэн ердөө 3-аас 4 кг-оор галалснараа нэг удаагийн галалтаар 6 цагийн туршид дулаанаа барьдаг гэдгээр онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м2-аас 420 м2 талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглахад тохиромжтой. Камин зуухнууд нь чимэн тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг. Монд эдгээр зуухнаас гадна сэндвичийн яндан, инженерч яндан худалдаалж байгааг дуулгая. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 88 10 40 79 дугаараас аваарай. UFC групп нь байгалийн цэвэр часарганыг боловсруулан ямар нэгэн химийн нэмэлт бодис хэрэглэлгүй үйлдвэрлэж хэрэглэгчдэд хүргэдэг учраас 100% байгалийн гаралтай хүний бие эрүүл мэндэд онцгой аж тустай бүтээгдэхүүн болж чаддаг. Ханиада томуу хэсдэг өвлийн үйлрэлд хүн бүрийн амин дэмийн дутагдлаас сэргийлэх дархлаагаа дэмжих зорилгоор UFC группийн шилмэл софтын часарган жимсээр үйлдвэрлэсэн био часарганы өтгөрүүлсэн шүүсийг сонгож өдөр тутам хэрэглэж заншаарай гэж зөвлөж байна. За манай бүтээгдэхүүн чанар органик шин чанарыг алдагдуулахгүйгээр төрөл бүрийн химийн гаралтай нэмэлт амт өнөр өнгө оруулагч нэмдгүүгээр давуу талтай байгаа. Эрс тэрс уур амьсгал буюу хасах 45-аас нэмэх 50 градус буюу 90 градусын хэлбэлц дургадаг учраас бус газар ургадаг жимснээсээ эрдэс, амин хүчил, тосны агуул хэмжээгаараа өндөр байдаг. Иймээс хэрэглэгчд маань био цэцэрлэгний жүүсийг тогтмол хэрэглэснээр өдөр тутмынхаа амин дэм болон витаминынхаа хэрэгцээг бүрэн хангах боломжтой юм аа. UFC группийн часарганы чихэртэй болон чихэргүй цэвэр шүүс, часарганы цэвэр тосыг үйлдвэрлэдэг ба био часарганы шүүсийг 2 литр усанд найруулж шууд хэрэглэдэг учраас гэр бүлийн бүх гишүүд хамтдаа ууж хэрэглэхэд элдв өвчнөөс өрчлөн сэргийлэх давуу талтай юм. Би 2 настайгаас эхэлж био часарганаа хэрэглэсэн эрүүл амьдрмаар байвал биогоо уугаад байм штэ. Жимсний хаан гэгддэг часарган жимсээр үйлдвэрлэсэн амт чанар сайтай био часарганыг хэрэглэх нь цусыг шингэлэх, уушиг илгэний олон төрлийн өвчин болон таны арьс гоо сайханд онцгой сайн нөлөөтэй гэдгээрээ онцлог юм. Мөн эмэгтэйчүүдийн өвчин ханиад томооноос урьдчилан сэргийлэх аж тустай учраас таны хэрэглээнд тохируулан хийсэн савлгаа хэмжээний сонголттой био часарганыг сонгож хэрэглээрэй. Чи бүр гом иддэг болов да. Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Хэлэн хоолны шинэ үе хэллээ. Гурав биш нэг удамд шинхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болов да. Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Хэлэн хоолны шинэ үе хэллээ. Гурав биш нэг удамд шинхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Deluxe автоцентр. Та автомашиныхаа өвлийн үйлчлэгийг хийлгэсэн үү? Хараахан хийлгэж амжаагүй танд туслая. Өвлийн үйлчлэгийг хийлгэхэд 3 зүйлийг анхаарах хэрэгтэй. 1-р чанар, 2-р найдвартай байдал, 3-р мэдээж баталгаа. Энэ бүхэн яагаад чухал вэ гэж одоо танд тайлбарлая.
Улаанбаатар хотод 420 мянган тээврийн хэрэгсэл өдөргөр зорчиж байна. Үүнийг дагаад авто засварын төвүүд ч их болсон байна. Мөн дээр нь хувийн гаражтай хүмүүсийг тооцвол бас олон тоо гарах байх. Үүний хэрээр үйлчилгээний чанар баталгааны талаар яригдана. Эрэг боолт дутуу чангалахаас авахуулаад засварчдын санаандгүй алдаанаас болж та бидний амнаас эрүүл мэнд шалтгаалж байдаг. Энэ бүх асуудлыг шийдсэн цогц үйлчилгээтэй газар бол Deluxe автоцентр юм. Автомобиль засвар үйлчилгээний салбарт олон жил ажилласан 40 гаруй мэргэжсэн механик инженер тентийн ажилчидтай. Онцлогоо засвар үйлчилгээ бүр баталгаатай. Автодэдгүүрийн мэргэжлийн баталгаатай засвартай 2D, 3D тэнглэг тохиргооны аппарат, онцлогооны stand wash, гэрлийн тохиргооны аппарат, урдны хайрцагны шингэн солигч аппарат гэх мэт мэргэжлийн багаж тоног хөрөмжүүдийг бид байнга ашигладаг. Япон, Солонгос, Америк нэгдсэн улс, Герман, Оросын улманы улсын туслахын материал, шүүгчүүд автомобилийн бүтээгдэхүүн болоод хөдөлгүүрийн аяхуй дангийн 2000 орчим төрлийн гараа бүтээгдэхүүний сонголттой. Сайн бацхан эрхэмж олооч нараа Deluxe автоцентрийн 2 дугаар салбарын холбооны зөвлөх болон байна. Бүдний эрч чангарч өвөл хаяанд ирж байгаа тул бодооч та бүхэн автомашиныхаа моторын тус, коробны тус, халааны шүр, агаар шүр, хэрэглэн шингэх зэрэг техник үйлчилгээгээр хийлгүүлээрэй. Манай төвөнд та бүхэндээ зориулж 6 төрлийн тусгай багцын үйлчилгээг танд санал болгож байна. Мөн бүх төрлийн сервис үйлчилгээг хийлгүүлэн оноогоо зэрэг цуглуулан онцгой билбүүдийн эзэн болоорой. Илүү хямд олон бэлгтэй Deluxe автоцентр. Deluxe автоцентр. Japan амортизатор сервис шинэ салбараа нээлээ. Japan амортизатор сервис нь Хонконгод байдаг Япон стандартын үйлдвэрлэсэн бүх төрлийн автомашины чанартай сэлбэг хэрэгслүүдийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэдэг. Энд худалдаалагдаж байгаа автомашины сэлбүүд тэр дундаа амортизатор нь гэхэд л үйлдвэрээс 1 сарын баталгаатай ирдэг учраас чанарын хувьд эргэлзэх зөвлөгөө итгэж болно. Жолооч таны автомашинд ямар нэгэн асуудал гарсан бол чанартай сэлбэг хэрэгсэл хаанаас авах вэ гэж бодож байгаа бол баталгаатай найдвартай сэлбэг хэрэгслийг хамгийн боломжийн үнээр худалдаадаг тус төвийн чадварлаг баг болон хандаарай. Шинэ салбараа нээсэнтэй холбогдуулан амортизатор, хурш, цав, бүх төрлийн төлөх, босоо тэнцвүүлэгч, өндгөн тулгуур, гартяг, шарнир гэсэн сэлгэндээ 20% хямдрал зарлаад байгуулахад тооцоно. Japan амортизатор сервис нь таны худалдаа авсан сэлбэг хэрэгслийг өнгөө суйрлуулж тайлж өгч байгааг дуулгая. Japan амортизатор сервисээс манайх нээлтийн намрын уршил зарлж байна. Тэгээ манайхын Хонконгд үйлдвэрлэсэн Япон стандартын амарчин байдаг. Энэ амарчиндаа бид нар 20% хямдрал зарлчаад байгаа. Дээрээс нь манайх бүх төрлийн Япон автомашинд бид нар хуршны өндөрлөгөө бүгдийг хийж байгаа. Яг стандартын дагуугаар ийм хийж байгаа. Манайхыг зорж ирж байгаа үйлчлүүлэгч нартай бид нар бас дээрээс нь давхар уршуул явж байгаа. Энд нь болохоор явах үеийнгийн онцлогоо өмнөгөө. Тэгээ манайх чинь одоо энэ Япон стандартын амарчин маань үйлдвэрийн сарын баталгаатай. Монголд одоо бараг тийм байхгүй. Та бүхэн шаардлагатай сэлбэгээ худалдаж аваад автомашина өнгөө онцлуулаарай. Мөн Japan амортизатор сервисийн хамт олон бүх төрлийн автомашиныг бүршээр нөндөрлөх үйлчилгээг санал болгож байгаа тул төмөр хөлгийн эзэд та бүхэн тус төвийг зориорой. Энэ намрын урамшуулалтай 20% хямдралтай худалдаа зарласан байгаа тул амжиж үйлчлүүлэхийг сануулъя. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 809299 series, 801299 series дугаараас авах боломжтой. Хаяг 3-4 дугаар хорооллын эцэс гэмтлийн эмнэлэг уруудах замд Japan амортизатор сервис байрлаж байна. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Дэлгэн хоолны шинэ үе хэллээ. 3 биш 1 удамд шинэхэн махногоог бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Дэлгэн хоолны шинэ үе хэллээ. 3 биш 1 удамд шинэхэн махногоог бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Арга продакшны дэргэдэх Dream хөтлөгч жүжигчний сургалт үе таалгаан нээлээ. Эцэг эхчүүд та бүхэн хүүхдийнхээ чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлж хүсэл сонирхлыг нь дэмжиж байгаа бол манай сургалтын төвийг зориорой. Би дөдөөч болхыг хүсдэг. Энэ мөрөөдлөө биелүүлэхийн тулд би Dream сургалтын төвд суралцж байгаа. Сайн байцгаана уу? Наа Бигэр гэдэг. Би энэ сургалтын төвийг зорж ирсэн. Шалтгаан нь хилээрээ зөв хөвштэй болох, өөрийгөө бусдад зөв илэрхийлэх, мөн илтгэх урлагаа дэвшүүлэх, кино тоглох мөрөөдөлтэй учраас жүжиглэх аюулсаа нэм хөгжүүлэхээр энэ сургалтын төвийг зорин ирсэн. Мөрөөдөлд өнч хүүхд багчууд та бүхнийг манай сургалтын төв хүлээж байна.
Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Та нас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Үзэгч та ласант төв дээрснээр өөрийн гадаад гоо сайхан төдийгүй дотоод гоо сайхнаа нэг дор тодтох боломжтой боллоо. Тодорхойлбол тус төв нь маникюр, педикюр, гоо сайхан биеийн арьс арчилгаа, мастер үсчин жакузи, ундар хүчтэлийн цахилгаан эмчилгээ, өтрөө чангалах Phoenix Nano физик эмчилгээний аппарат болон шулуун гидсний физик эмчилгээ зэрэг бүх хил насныханд зориулсан цог зөвлөлийг нэг дороос авах боломжийг олгож байна. Бид Францын алдарт Phoenix Nano аппаратыг Монгол анх удаа аль бие усны эрхтэйгээр эмчилгээ үйлчилгээнд нэвтрүүлж охид эмэгтэйчүүдийнхээ олон асуудлыг шийдэж байгаадаа баяртай байна. Энэхүү аппарат нь жирэмслэлт, төрөлт, зулбалт, гэмтэл, удамшил, тархалалт, өвчлөл зэрэгээс үүдэлтэй арцгийн булчин сулралт, үүнээс үүдэн гарах өндөрлүүд болох шээс зад гарах, үргүйдэх, цагаан мах уруух, эрд цэвэрших, дур тавихгүй байх зэрэг асуудлыг эмчлэх хамгийн сүүлийн үеийн төгс шийдэл юм а. Phoenix Nano аппарат нь лазер шиг түлхэхгүй, хориглох заалтгүй, гам барих шаардлагагүй, месийн бус аргаар ямар ч өвдөлт зовооргүйгээр мөн насны хязгааргүй эмчилгээ хийж болдгороо давуу талтай. Бид дэлхийн хөгжилтэй хүч нийлүүлэн асгаж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн техник технологийн төвшлийг Монголд анх удаа нэвтрүүлснээрээ онцлогтой. BNP цэгэмжлэгийн 6 удаагаа явж байна. Бидний насны хүмүүст өргөн тохиолдог шээс зад гарах, давсах сулрах зэрэг өвчнөд шууд үр дүнгээ өгч байгаад нь баяртай байна. Ийм эмчилгээ оруулж ирсэн та бүхэнд баярлалаа илэрхийлье. Phoenix Nano аппарат нь арцаг ёроолын булчингийн сулралыг өөрөө онцлож тухайн хүний эмчилгээний давтамжийг тодорхойлдог. Манай улсад гэр бүл салалтын шалтгааны 65-аас дээш хувь нь гэр бүлээс гадуур харилцаа эзэлдэг байна. Энэ нь олон шалтгаантай мэт боловч эцсийн дүндээ бүсгүүчүүдийн далд ертөнцтэй холбоотой бөгөөд эхнэрүүд олон дараалан төрөх, арцаг ёроолын булчингийн дасгал хийхгүй байх, өөртөө анхаарал тавихгүй байх зэрэг нь голлох шалтгаан болж байгаа нь нууцшээ. Эдгээр олон асуудлыг шийдэж танд аз жаргал бэлгэлэхээр Ласан дэдвийн ажилчид хичээн ажиллаж байна. E-Life Coffee Shop маань олон төрлийн амтлаг кофегаар үзэгчд үйлчлэгээс гадна аман кофе шинж автомат машинуудыг оруулж борлуулж байна. Тухайлбал үзэгч та бүхний харж байгаа энэ 9 цагуурын кофе шинж машин байна. Энийг ажиллуулахдаа ямар нэгэн мэргэжсэн кофе шинж шаардлагагүй. Та зүгээр л уухыг хүссэн кофений зурган дээр дарах хангалттай. Дээр нь таны цагийг хэмнэ. D9 загвар нь томоохон кофе шопуудад хэрэгцээтэй машин ба хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи бүхий бүрэн автомат машин. Бүрэн автомат машин учраас ажилуулахад маш хялбар мэргэжлийн бариста биш ч гэсэн амт чанартай кофег гарган уух боломжтой. Venus-та мастер машин нь дэлгүүр хоршоо, түргэн хоолны газар, паб, бар, ресторан зэрэг үйлчилгээ явуулдаг иргэдэд тохиромжтой бөгөөд ганцхан товч дараад л өөрийн хүссэн кофегоо гарган уух боломжтой гэдгээрээ давуу талтай юм. 9 төрлийн менюний сонголт бүхий бүрэн автомат машин билээ. Venus-та HQ машин албан байгууллага, офис, эмнэлэг, сургууль, банк зэрэг газруудад тохиромжтой ба 3 төрлийн хар кофе гаргах ба хажуу талдаа сүүх хөрвүүлэх системтэй тул өөрийн хүссэн төрлийнхөө сүүтэй кофег найруулан уух боломжтой юм. Дэм дэмэндээ дээс эрчэндээ гэсэн зүрэг байдаг шиг хуваараа кофе шоп ажилуулан бизнес эрхлэж байгаа хүмүүс E-Life-ийн франчайз салбар болон хамтран ажиллавал манай брендийн нэрээр зар сурталчилгаагаа явуулах төдийгүй Солонгос улсаас оруулж ирдэг дээд зэрэглэлийн кофений үр болон бусад түүхий эдийг төв салбараар дамжуулан гадуур зарагдaltaгүй үнээс 70% хямд үнээр хөрвүүлэн авах боломжтой. Мөн түнчлэн шинэ меню болон түүхий эд кофений машин бусад тоног төхөөрөмжийг төв салбараар дамжуулан хямдхан авах боломжтой билээ. Арга продакшны дэргэдэх Dream хөтлөгч жүжигчний сургалт үе таалгаан нийлээ. Эцэгчүүд та бүхэн хүүхдийнхээ чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлж хүсэл сонирхлыг нь дэмжиж байгаа бол манай сургалтын төвийг зориорой. Би
ирээдүйд дуучин болохыг хүсдэг. Энэ мөрөөдлөө биелүүлэхийн тулд би Дэрийн сургуулийн төвд суралцж байгаа. Сайн байцгаана уу? Наа Бигэр гэдэг. Би энэ сургуулийн төвийг зорж ирсэн. Шалтгаан нь хилээрээ зөв хөвштэй болох, өөрийгөө бусдад зөв илэрхийлэх, мөн илтгэх урлагаа дэвшлүүлэх, кино тоглох мөрөөдөлт учраас жүжиглэх аюулсаа нэм хөгжүүлэхээр энэ сургуулийн төвийг зорин ирсэн. Мөрөөдөлд өн хүүхэд багчууд та бүхнийг манай сургуулийн төв хүлээж байна. Дэрийн хөтлөг жүжигчний сургуулийн төв жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Та нас гаргалзахгүйгээр манай ганцаарч исэн ярих илтгэх чадвараад сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дэрийн хөтлөг жүжигчний сургуулийн төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэргэжлийн багш нарын удирдлаганд ор, хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Дэрийн хөтлөг жүжигчний сургуулийн төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. За үзэгч та бүхний мэдээж байгаачлан буран болвол эрт дээр үеэс уламжилж ирсэн хаан хаттын нарийн нанд бүтээгдэхүүн төдийгүй амт чанарын хувьд бол маш сайн бүтээгдэхүүн гэдгийг хэдийнэ мэддэг болсон байгаа. Мэдээж одоо хөдөө гадаа аялал зугаалгаар явах үедээ та бүхэн халуун усыг усаар найруулж явах боломжгүй үедээ шууд ус энийг хазаад мэрээд идэх боломжтой юм байна. За энэхүү бурмыг ер нь хэрхэн яаж гаргаж авдгийг болоо, ямар бүтээгдэхүүн байдаг юм болоо гэдэг талаар мэдээллийг хүргэе. За чихрийн нишингийг бүрэн боловсруулж та бидний өдөр тутмын хэрэглээндээ хэрэгэлдэг нарийн цагаан сахарыг гаргаж авдаг. За тэгвэл энэхүү нарийн цагаан сахар нь 3 хорны 1 гэж одоо нэрлэгддэг болсон мөн сахарын хэрэглээнээс татгалзаж байгаа энэ цаг үед хүмүүс бор бурмыг бол одоо өдөр тутмын хэрэглээндээ сонгож хэрэглэдэг болсон байгаа юм байна. За энэхүү бүтээгдэхүүнийг хэрхэн яаж хэрэглэх тал дээр бүгд одоо үзье. Бүгд найрамдах хятад ард улсын Шандуу мужийн Жижигүн эрүүл мэндийн бүтээгдэхүүний үйлдвэрийн албан ёсны борлуулагч TMB Brothers компани оруулж ирсэн витаминжуулсан амтад бурам нь хүний биед олон төрлийн сайн үйлчилгээг нэг дор үзүүлдэг. Учир нь цэвэр бурмыг хайр, манган, кали, төмөр, витамин B зэрэг амин дэмээр баяжуулснаар онцлог амтад бурман цусны эргэлт сайжруулж цус түлжүүлдэг. Тархины цусан хангамж сайжруулан цус багталтаас сэргийлнэ. Мөн TMB Brothers компани 2016 оны 6 сарын 4-ний өдөр албан ёсны борлуулагчийн гэрчлэгийг авсан юм аа. За 3 минутын дараа бид хандалсан бурмаа амсаж үзэж ямар амттайг үзэгчтэй хуваалцъя гэж бодлоо. Амтны хувьд бол чихэрлэг бөгөөд ер нь бол надад төрж байгаа сэтгэлээр хар кофетэй төстэй амттай болов гэсэн сэтгэл төрж байна. За энэхүү амтад бурам нь хайрцагын дотор 22-оос 24 шигтэй байдаг бол одоо 4 сарын хэрэглээ нэг курс эмчилгээ болдог юм байна. За энэ бүтээгдэхүүнийг амталж үзье гэж бодож байгаа өрхөн үзэгч та бүхэндээ сануулад хэлгээд Арт кино театрын арт барилга Beans кафе дээр хүрэлцэн ирснээрээ та бүхэн өдөр тутмын энэхүү хэрэгцээгээ хангах бурмыг амталж үзэх боломжтой байгаа юм байна. Улаанбаатар хот дотор өнгөө хөргүүлээд зогсохгүй зарим аймагуудад хэдийн албан ёсны борлуулагчтай болсон байгаа тул доор хуудасаар холбогдсон захиалаарай. Орчин үеийн ухаалаг эрүүл зөв сонголт витаминжуулсан бурам. Насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй. Тогтмол бэлгийн харьцаанд байсан нөхцөлд 1-1.5 жилийн хугацаанд жирэмслэхгүй байхыг өргүйдэлтэй гэр бүл гэдэг байна. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Өргүйдэл нөхөн үржихийн зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, ангаа ухааны доктор профессор Сэл эмнэлгийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн эсээ илэмлэгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энэ тухайга сайн байцгаана уу? Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчилыг хийж байсан бол өнөөдрийг хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ. Монголын олон гэр бүлүүд СЭ элемлэгт айлчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн суулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгөн эсийн идэвхжил, үеийн хяналт, эмчилгээ гэх мэт бусад аргаар жирэмслээд байна. Мэдээж 2 ихэр, 3 ихэр төрсэн тохиолдолч нэлээд байгаа. Монголд очих болгондоо тэднийг эрүүлэнх өсөж бойжж байгааг харахад үнэхээр сэтгэл хангалуун сайхан байдаг. Бидний хувьд олон гэр бүлүүдийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн СЭ эмнэлгээ Монгол улсын гигантын цогцлборт нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэнхдээ Солонгос улсад очиж үр шилжүүлэн суулгах ажилбарыг хийлгэх гэж ирж очих тийз, визний асуудал, очоод байрлах буудал гээд маш олон зардлыг үр шилжүүлэх ажилбар дээрээ нэмж гаргадаг. Харин Монголд нэгдсэн манай СЭ эмнэлэг бол яг л Солонгостой адилхан хамгийн сүүлийн үеийн техник хэрэгсэл лабораторитой бөгөөд эмбриологч үргүүдлийн эмч нар маань энэ чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг учраас та бүхэн бидэнд найдаж болно. Биднийг өнгөрсөн хугацаанд дэмжиж
ихтгэл үзүүлсээр ирсэн цаашиж хамтдаа байх эрхэм үйлчлүүлэгчдэд дахин талархал илэрхийлье. Монголын CL эмнэлэгт хийгдэж байгаа олон шинжилгээнүүдийн нэг нь эрэгтэй өргүүдлийн шинжилгээ юм а. Энэ шалтгаанаа мэдээгүй ч мэдсэн ч бусдаас нууж дотроо шаналж явдаг эрэгтэй өргүүдлийн шалтгаантай үйлчлүүлэгчдэд түгээмэл хийгддэг ТС буюу төмсгнөөс эр бэлгийн эс гаргаж авах ажиллаврыг ч энд хийж байгаа юм байна. Сайн бацхан уу? Өргөдлөг ихээр л хүмүүс эмэгтэйчүүд буруутай мэтээр ханддаг. Гэвч сүүлийн үед эрэгтэй өргөдөл элбэг тохиолддог болоод байна. Гэхдээ эрэгтэй өргөдлийг ч эмчилж болдог. Манайхан маш сайн эндерлогч болон орчин үеийн дэвшилтэт технологи бүхий лабораторитой шинжилгээ хийлгсэн өвчтөн бүрийн мэдээлэл телемедицин буюу цахим хэлбэрээр чой эмчид очдог. Ингэснээр бид харилцан ярилцаж энэ асуудлыг шийддэг юм а. Энд нэгдсэн эмнэлэг маш тохиолог саруулхан байртай, гаднаа автомашины зогсоолтой, координаторуудны гэр бүлийг халуун дулаанаар өгтөн авдгаас гадна хэрэглэгчдийн нууцыг маш сайн чандлан хадгалдаг юм а. Өргөдөл гэдэг хамгийн эмзэг асуудал. Тухайлбал олонний танил, соёл урлагийн одож ч юм уу улс төрчид нэртэй бизнесмэнүүд корпорацид өртчихвээ гэж их санаа зовдөг. Энэ тухай бусад хүмүүс мэдчихвээ гэж сэтгэл шаналдаг олон гэр бүлүүд ч байдаг. Тэгвэл эдгээр хүмүүст зориулан тусгайлан цаг гаргаж өгдөг гэд олон давуу талууд манай CL эмнэлэгт байдаг. Хүний эрхэмж анагаах ухааны магистр Намшрын наран гэрэл. Тэрээр Омскийн үндэсний анагаахын шинжлэх ухааны их сургууль, Монгол улсын анагаахын шинжлэх ухааны их сургуулийг төгссөн бөгөөд Харвардын анагаахын их сургуулийн холын зайн сургалт, их барих эмэгтэйчүүд судлал, өргөөдөл, дурангийн хагалгаа, гистероскопийн академик курс зэрэгт мэргэжлээ дээшлүүлж суралцсан бөгөөд олон жилийн дадлаг туршлагатай тэрээр эдүгэ Монгол CL эмнэлэгт эмэгтэйчүүд өргөөдлийн эмчээр ажиллаж байна. За манай CL эмнэлэг бол 2017 оны 2 сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулан одоо багагүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд ойролцоогоор бид нэр 300-аад үндгээс гаргах ажилбар 150 өр шилжүүлэн суулгах буюу IVF ET ажилбар хийгээд байна. Мөн бол ирээсийг гаргаж авах одоо ажилбар буюу ТС хагалгаа бас манай эмнэлэг дээр хийгдээд бас амжилттай энэ ажилбарын төсөлмжтэйгээр амжилттайгаар ирээсийг төмсгнөөс гаргаж аваад ингээд хөлдөөж хадгалаад түүгээрээ өр шилжүүлэн суулгахад орсон бас нэлээд олон гэр бүлүүд байгаа. Мөн энэ хугацаанд манай эмнэлэг бол багагүй одоо танигдаж эхэлсэн гэж би бодож байна. Тэгэхээр манай эмнэлгийн одоо тусламжтайгаар жирэмсэн болсон маш олон эхчүүд мөн хяналтанд явж байгаа жирэмсэн эхчүүд бол байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн манайх энэ одоо үршилжүүлэн суулгах, жирэмслэг туслах аргуудаар жирэмсэн болсон хувиа амжилтынхаа хувийг улам ахиулахын төлөө маш их чармайж хүчин чадлаа дайчлан ажиллаж байна. Хуруу шилний хүүхэд олох мис ажилбарын дараа бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь чухал. Болж игэл интернетийн болон бусдын амд амьдсан яриа зөвлөгөө эмчилгээнээс зайлсхийхэн дээрээ. Юу юунаас илүүтэйгээр эмчтэйгээ болон өөртөө итгэлтэй байх нь сайн үр дүнд хүрэхэд тустай гэдгийг зөвлөдөг байна. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажилбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ цаг хугацаа болон санхүүгийн тал дээр багагүй зардал гардаг байна. Би өргөдлийн чиглэлээр олон жил ажиллаж байна. Энэ чой эмчийн хувьд хоёр дахь үеийн төлөөлөлт төдийгүй бид хоёр багш шавийн барилгатай. Миний хувьд Чамнамын их сургуулийн эмнэлэгт ажиллаж байгаад одоогоор CL эмнэлгийн ерөнхий зөвлөх эмчээр ажиллаж байна. Монгол гэхээр солонгосчууд адилхан хөх толгод ахан дүүс гэж ихэд тааламжтай хүлээн авдаг. Эрт үеэс бид нар найрсаг харилцаагаа хадгалаар ирсэн. Гэр бүл болоод амьдрал эхлэхэд хамгийн чухал нэг зүйл нь үр хүүхэд байдаг. Үр хүүхэдгүй гэр бүлүүдтэй уулзахад ерөнхийдөө тогтворгүй байдал ажиглагдах тал байдаг. Хүүхэд гэдэг бол гэр бүлийн нэгэн чухал гишүүн юм. Сүүлийн үед гэр бүлүүд маань өргөдөл гэсэн бэрх шалтгаантай тулгарч байна. Солонгосчуудын хувьд л 10 гэр бүлийн 6 нь өргөдөлтэй байна. Дэлхийн түвшинд харахад улс орнууд ерөнхийдөө адилхан байгаа болов уу гэж бодож байна. Ийм гэр бүлүүд маань өөрөөрөө жирэмслэх боломжгүй болохоор өргөдлийн талаар эмчилгээ онцлогоо хийлгэх хэрэгтэй болж байгаа юм а. Үүнээс гадна маш олон гэр бүлүүд үр шилжүүлэн суулгахаас өөр аргагүй байдал орох тохиолдлууд гарч байна. Бидний хувьд энэ гэр бүлүүдэд туслаж ад жаргалтай, ирээдүйтэй эрүүл гэр бүлийн төлөө чадах бүхнээ дайчлан ажиллаж байна.
Анагаах ухааны сүүлийн үеийн чухал ололт амжилт гэвэл яахан аргагүй ART буюу нөхөн үржүүн холбогдолтой үр шилжүүлэн суулгах ажилбар бол их нарийн ур чадвар шаардсан ажилбар тооцогдгоо. Эрт үед хүүхд төрүүлдэггүй хэмээн буруугаар ойлгох асуудлууд их байсан явдлыг шийдвэрлсэн том амжилт юм а. Өргөдөлтэй гэр бүлүүд маань итгэл найдвараа алдахгүй бас нэгэн боломж болцоо байгаа гэдгийг нотлон хамтдаа байх хэрэгтэй юм а. Тийм ч учраас үр шилжүүлэн суулгах ажилбар хийлгэж буй гэр бүлүүдтэй зөвлөхөд эргэж боцолтгүйгээр эмчилгээ хийлгэж буй эмч мэрэгжилтэндээ итгэлтэй байж заавар зөвлөгөөг сайн сонсноор ихэнх гэр бүлүүд маань амжилттай жирэмтлэлтийг үзүүлж чадаж байгаа юм а. Мэдээж хүнд хэцүү үед байх хэдий ч эцээ хүртэл итгэл найдвараа алдалгүй эмчтэйгээ хамтарч зөвлөлдсөний үр дүнд амжилттай жирэмсэн болж чадна гэдэг итгэлтэй байгаасаа гэж хүсэж байна. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нэгдлээ. 안녕하십니까. Сайн байцгаана уу? Миний хувьд Солонгостой төдийгүй Азда тэргүүлэгч анагаах ухааны доктор профессор Чой эмчийн үндэслэн CL эмнэлэгт ажиллаж энэ эмнэлгээр овоглуулах болсондоо туйлын их баяртай байна. Ингээ та бүхэндээ өөрийн туршлага дээрээ суурилсан хэдэн цөөн зөвлөгөөг өгье. Хуруу шилний хүүхэд олох мис ажилбар хийлгэх гэж байгаа хүмүүс юуны өмнө бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь юунаас илүү чухлаа. Болж өгвөл интернетийн болон бусдын амд амьдсан яриа зөвлөгөөнөөс татгалзах хэрэгтэй. Яагад гэвэл хүн бүрийн биеийн физиологи аливаа зүйлийг хүлээн авах чадвар харилцан адилгүй шүү дээ. Юунаас илүүтэйгээр эмчтэй болон өөртөө итгэлтэй байх нь инхрийн үрээ илгэндээ тэврэхэд их үүргийг гүйцэтгэнэ. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажилбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ тухайн гэр бүлээс цаг хугацаа болон санхүүгийн зардал багагүй гардаг нь нууц биш юм а. Монголд нэгдсэн энэхүү CL эмнэлгийн нийт төлбөр нь Солонгос улсынхтай харьцуулахад 30-аас 40 орчим хувь хямд байдаг. Харин чанарын хувьд яг адилхан. Эх орондоо дассан орчиндоо гэр бүлийнхээ халуун дулаан уур амьсгал донд байгаа эмэгтэй амархан жирэмслэх нь дамжиггүй шүү дээ. Та бид нар маш азтай хүмүүс. Хэрвээ энэ үеэс ердөө 10-аас 20 жилийн өмнө төрсөн бол та хүүхэд үрчилж авахаас өөр аргагүй байдалд хүрнэ. Харин одоо бол хүүхэдгүй эмэгтэй гэж байхгүй, зөвхөн хүүхэд гаргаж чадахгүй байгаа л гэсэн үг юм а. Өөрөөр хэлбэл өөрийн оншоо тодорхой мэдхэд үр шилжүүлэн хуруу шилний гэгдэх аргаар жирэмслэж болох боломжтой болсон явдал юм а. Миний хувьд Чой эмчийг их хүндэлж биширдэгэ. Өөрийн хөрөнгө мөнгө сэтгэл санаа гэд бүх зүйлээ монголчуудад зориулан эмнэлгээ хүртэл Монголд нээсэн явдалд түүнийг олон гэр бүлд хайрын бэлэг болсон үр хүүхэдтэй болгох гарц замыг нээн гэрэлтүүлж өгч байгааг бурхан хараад хүртэл баярлдаг үзье. Нэг удаа Чой эмч надад хэлж байсан юм. Монголын гэр бүл өнөр олон болоорой гэсэн монгол үг байдаг. Тийм ээ, би ч гэсэн энэ үгэнд дуртай болсон. Монгол гэр бүлүүд өнөр олон болох болтугай. Ийхүү Азийн өргөдлийн холбооны гишүүн өргөдлийн шилдэг эмч анагаах ухааны доктор профессор Чой эмч өөрийн эмнэлгээ зайсангийн гигантын цогцолборт нээлээ. CL эмнэлэг сайн эмбриологч болон орчин үеийн дэвшлэлтэй технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажилбарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолборт нэгдлээ. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе хэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоог бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм а. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе хэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоог бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм а. Мистер бэлэн хоол. Арга продакшны дэргэдэх Dream хөтлөгч жүжигчний сургалт үе таалгаан нийлээ. Эцэгчүүд та бүхэн хүүхдийнхээ чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлж хүсэл сонирхлыг нь дэмжиж байгаа бол манай сургалтын төвийг зориорой. Би ирээдүйд дуучин болохыг хүсдэг. Энэ мөрөөдлөө биелүүлэхийн тулд би Dream сургалтын төвд суралцж байгаа. Сайн байцгаана уу? Наа бигэр гэдэг. Би энэ сургалтын төвийг зорж ирсэн. Шалтгаан нь хилээрээ зөв хөвштэй болох, өөрийгөө бусдад зөв илэрхийлэх, мөн илтгэх урлагаа дэвшлүүлэх, кино тоглох мөрөөдөлтэй учраас жүжиглэх авьяасаа нэм хөгжүүлэхээр энэ сургалтын төвийг зорин ирсэн. Мөрөөдөлд өн хүүхд багчууд та бүхнийг манай сургалтын төв хүлээж байна. Dream хөтлөгч жүжигчний сургалтын төв жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна.
Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих хэлтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж нээлттэй болохыг хүсэж байвал манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлаганд ор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэх хүсэж байгаа бол манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн.